За бидээс сурсан юм шиг хэлж байна. Тэр түрүү ингэж яасан те. Яа картаны нэгдүгээр бичдэг яа. Тэгээд энэ Леви чиглэлийн бичлийн хоёрыг авсан. Энийг нөгөө зүгээр жинхэнэ одоо энэ холбоосын Кристофны коэффициентээр болоод яа. Тэр аргатай харьцуулж байна. За нөгөө жинхэнэ аргаар яа гэдэг Кристофны коэффициент гэж байна. Энэ картаны арга дээр юу тэр нь юу болох вэ гэхээр холбоосын хэлбэрүүд хэлбэр гэдэг бүхэн бүтэн хэлбэр байгаа учраас зүгээр хоёрхан индекстэй. Тэр ерөнхийдөө ингээд матрис хэлбэрүүд ингээд нүдэнд нь хөвлөгдсөн тийм матрис байна гэж хэлж байна. Энэ болохоор гурван индекстэй Кристофны коэффициент. Кристофны коэффициентийг жирийн аргаар яаж авдаг вэ? Метрик ингээд өгөгдсөн анх уламжлалт бодоод ингээд нийлбэрээр авч чадсан гэж бодож байна. За энэтэй харьцуулах картаны арга нь юу вэ гэхээр энэ хоёрт гэрчтгэл байна. Яг одоо энэ омега зүгээр доошоо индекс нь орсон тэр метрикээс ингээд хамаарч байна гэж байна. Тэгэхээр энэ дээр бол картаны арга дээр яг омега тэнцүү гэж бичсэн тийм юм байна. Одоо энэ омегаг олдох тийм юм байхгүй. Тэгээд омегагийн ханх ёстой гэрчтгэл байна. Тэгээд харж байгаа энэ гэрчтгэлийг бодоод омега болно гэсэн. Яг практик дээр бол энийг бодоход тийм асуудалтай биш. Бид нэр зөв жишээ одоо шууд жишээ авах болно. Тэгэхээр зүгээр энийг ингэж харж байгаа л энэ баг шийдийг нэр нь ихэвчлэн таагаа болчихж байгаа. Тэгээд омега олчихно те. Тэгээд омега олсны дараа яг энэ гаммаг олсны дараа яадаг лээ. Гаммаг олоод нөгөө мөрөлтөө болдог. Омега олж байгаа болчихдог. Тэгээд шиг энэ омега олсны дараа мөрөл олдог томьёо оллоо тэгээд бодчихно. Тэгэхээр одоо бол за омега олдог нэг юм. Энийг нэг картаны нэг нэмхэн Леви чиглэл дагсан юм. Энэ болохоор нөгөө torsion noise байна, метриктэйг зохицтой байна гэсэн бүх тэр юм нөхцөлнүүд энэ томьёолд орсон байна шүү дээ. Энэ болохоор тэр нөхцөлүүд юу гэж бичээ. За одоо нэг жишээ авах гэж байна. Омега яаж болох вэ? За жишээ нь ямар жишээ вэ гэхээр түүхэд ийм шиг. Окторгууд за хоёр хэмжээстэй зүгээр хоёр хэмжээстэй гадаргуу аваад тэгээд гадаргуу дээр нэг цэг гэхлээ. Тэгээд тэр цэгээс ингээд цацарсан яг полинг координатын систем шиг тийм координатын систем байна гэж үзсэн. Тэгээд бүх геометрик шин чанар одоо метр гэдэг нь зөвхөн тэр цэг хүртэлх зайнаас аваад өөрөөр хэлбэл радиал симметрик тийм геометри байна гэж. Энэ жишээ гэх юм бол зүгээр хавтгай байна. Хавтгай аль цэгийг авсан гэсэн тэндээс одоо геометри шин чанар бол симметрик байна. Эсвэл зүгээр бөмбөрцөг байж болно. Бөмбөрцөг аваад нэг цэгийг авах бол тэндээс нь газарсан юу вэ? Энэ дээр нэг цэг аваад тэр хоёр жишээг явуулдаг. Энэний дагуу явсан координатыг нь энэ дагуу нэг яг R гэсэн координат тийм. Тэгээд энэ шигээ θ гэсэн координат. Тэгээд юу полинг координатыг өргөдөгдсөн юм юу авсан. Тэгээд метриктэй R θ гэсэн хоёр координат байждаг. Тэгээд метрик маань R-аас хамаарсан нэг функц тэрнийг авах. Тэгээд яа квадрат энэ R квадрат θ квадрат гэсэн юм хэлбэртэй. Энэ одоо яг полинг координатыг юу
яатсан бооз. Өөр хэлбэл энэ бүс аргачлагдсан бооз. Яг одоо нэг юугаар авьяасны энэ бигээр бичигдвэл ингэж бичнэ. Тооны координатор ямар болдог вэ? Хавтгай дээр болохоор FR1 үлээ. Ерөнхийдөө ийшээ явж байгаа V байгаа шүү дээ. Тэгээд ийшээ явж байгаа болохоор R D theta байгаа шүү дээ. Тэгээд Pythagorean theorem-ын зайг олж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр жишээлбэл тооны координатор FR нэгвэ юун дээр болохоор сфер дээр болохоор энэ юу зөв 169-тэй бомбыг олчих. За тэгэхээр энэ A квадрат гэдэг чинь юу вэ? R ингээд явж байгаа. Тэгэхээр R бол зай биш. Зайтай хамаагүй гэж болно. За энэ R нь юутай холбоотой вэ гэхээр энэ дээр ерөнхийдөө theta энэ ч юу гэвэл өргөргийн дагуу энийг хойд гэж болно. Өргөргийн дагуу дээдлэлта theta d theta гэсэн үнцийг үсгээд явхад энэ зай одоо r theta байх нь. R нь тэгж тодорхойлж. Өөрөөр хэлбэл юу юм бэ? Энэ өргөргийн уртыг хоёр бит болсон. Тэр нь одоо энэ өргөргийн уртыг S гэж бодож байна тийм. Энэ хоёр бит болсон. Тэгэхээр R нь бол зөвхөн энэ координат. R нь болохоор R-ийг хоёр бит болсон. Яг энэ бөмбөрцгийн дээрээс нь харах юм бол ингэж хийж байгаа тийм. Тэгээд энэ тойргийн урт нь юм L гэсэн юм байна шүү дээ. Тэрийг нь 2p R гэж үзээд тэр R нь болохоор тэр R нь заавал эндээс туулаас иш олдсон. За би хавтгүй. За одоо энэ R-ыг яаж олох вэ? FR-ыг яаж олох вэ? Энэ дээр бөмбөрцөг дээр зүгээр сонгож авчих бас болно үстэй. Жишээлбэл дурын байдлаар яг ийм метртэй байг гэж. Тийм. Зүгээр энийг эхлээд юм яа. Эхлээд бид нар боёс нэтрийг дурын FR гэж бодчихоо. Сүүлд нь зүгээр одоо FR1 байвал ямар байх вэ? Тэгэж тэрэндээ зүгээр бэлтгэхэд R нь ерөөсөө энэ юм. Өнгөрцөг биш үү? Энэний шууд тэр тойргийн радиус нь R. За тэгэхээр энэ дээрээс DR энэ дээрээс ирж байгааг нь юу гэж S гэж. Тэгвэл R sinus S байна. Тэгээд FDR чинь юу вэ? DS гэхгүй тийм. Энэний дагуу юм болтгоо шүү дээ. DS. Яг за эндээс хоёр талаас нь чинь VR нь DS болон тэгэхээр F F DS яа гэх юм.
Косинус S. Косинус S одоо эндээс болж байна. Хоёрын боллоо. Энэ болохоор яа. Тэгэхээр F нь болохоор нэгийг хуваах нэгээс бөмбөлөөр тэгэхээр нөгөө юм гиперболог огторгоо гэхэлэр энэ яг эсвэгээрээ явж байна. Айгуул нэгдэр нэмэх нь аа. Тэгээ ингээд янз бүрийн юм геометруудыг дагуулж болно. За одоо эндээс эхлээд явъя. Хамгийн эхлээд яг гэхээр юу тодорхойлно. Нөгөө кофрем буюу хосмог хүрээгээ тодорхойлно. Тэгэхээр ингээ ийм тодорхойлж байна. Омега за энэ дээр θ гэсэн гараад ирсэн болохоор одоо θ гэдэг энэ ийм энэ дээр ингээд нөгөө хосмог хүрээгээ бид нар чинь θ гэсэн шүү дээ. Тэрнтэй жоохон зөрчлөх гэдэг. Тэгэхээр омега гэдэг нь омега R гэдэг. Омега R-га FR чинь DR. DR d θ ч өөрөө бол координатаас гарч ирсэн үгээр байна. Тэрийгээс өөр энэгээр үржүүлээд омега. Бид нар чинь түрүүн юу нөө d θ-гийн юугаар R хуваагаар энэ яасан. Тэрнтэй л адилхан гэсэн үг л дээ. Гэтэ энд бол нөгөө хосон бүрэн дээр явж байгаа. Омега θ гэдгийг нь R d θ болж. Тэгэнгүүт юу болж байна? Нөгөө метрик маань омега R тензор үржүүр омега R нэмэх нь омега θ тензор үржүүр омега θ гэсэн ийм болж байна. Тэгээ чи юу гэсэн үг юм гэхээр яг ортонормал болчих. Ортонормал тосон хүрээ болчих. Омега R энэ хоёрыг яа. Өөрөөр ортонормал. За одоо ийм ортонормал хүрээтэй болсон чинь энэ хүрээндээ одоо ийм эднийг омега e гэсэн юм дий бодох нь найн зэрэг гэсэн үг тийм. За энийг бодъё. Тэгэхээр эхлээд тэгшлүүлэлт бичиж. За хамгийн түрүүнд омега e к энэ ортонормал учраас энэ g e к гэдэг чинь дандаа g e к-ийн тогтмол тооноо болчихно. Мэдээж e k-ийн тэнцвэр 1 e k тэнцвэр биш 0 гэсэн. Тэгэхээр энэ тогтмол тоонуудаас уламжлах байна. Тэгэхээр энэ нь 0. За дараагийнх нь болохоор нэмэх за ийм хоёр тэгшил касаны нэгдүгээр тэгшил дэвшилдэг гэсэн. Тэгэхээр энийг одоо бодно гэсэн үг л дээ. За нэг анхаарах юм бол энэ омега J, омега K гэдэг банууд чинь эдгээр чинь энэ омега R, омега θ шүү. Юу биш. Одоо энэ нөгөө холбоосын хэлбэрүүд биш. Холбоосын хэлбэрүүд маань хоёр индекстэй байна. Нэг индекстэй нэг зүгээр л бид нэг хосон хүрээ кофрейминг элемент болж байгаа шүү. За одоо эндээс ингэж харах юм бол нөгөө GIK гэдэг чинь одоо юу болох вэ? GIK гэдэг чинь бид нар нөгөө юу автономол хүрээ авсан учраас ийм матрис болж байна. Одоо чинь эхнийхийг нь θ шиг гэнэ А гэдэг дугаарлаж байна. Тийм бол ийм матрис болж байна. Тэгэхээр ийм матрис болно гэдэг чинь юу гэсэн үг гэхээр энийг энэ индексийг дээш нь доош нь яаж буулгасан хамаагүй гэсэн. Тэгэхээр юу гэсэн үг гэхээр эндээс омега KI гэдэг чинь хасхтэнтэй ийм гэсэн үг. Тухайлбал can I-тэй тэнцүү үед омега ийм болсон.
омегагийн одоо диагоналын элементүүд гэх юм. Тэр нь ойлгомжтой. Нөгөө одоо энэ омега чинь 2 хүрчим 2 гэсэн юм аадсан ба шүү. Тэгэхээр диагонал дээр нь тэгвэл хоёр талд нь 2 элемент үлдэнэ гэдэг. Энэ нөхцөл чинь юу гэсэн үг вэ? Нэг нь нөгөөдгөөсөө эсрэг болч тээ. Эсрэг тэмдэгтэй. Тэгэхээр энд бол ганцхан шиг компонент байдаг. Энэ цаана ямар учиртай гэх юм бэ? Хоёр хэмжээстэй үед ганц шиг мөрөлт бол ганц компоненттэй байна. Тэрийг илэрхийлж. За тэгэхээр одоо бол эхний энийг одоо хэрэглэх шаардлага байхгүй. Эндээс ч одоо хамгийн шавхцтай шүү дээ. Ганц компонент байх хэрэгтэй. Омега одоо омега i гэдэг бол ийм юм байна. Тэгэхээр энэ дээр одоо жишээ нь бодож явах энэ нь хас бод гэсэн юу гэдэг ийм матрис гэсэн. Одоо зөвхөн хоёрдугаар гэдэг тэгшлээ одоо шалгах. Хоёрдугаар тэгшлээ одоо ингээд авах юм бол энэ хэдэн тэгшлээ байна гэхээр энэ хоёр тэгшлээ байна тийм. К чинь бол 2 байна. Θ r хоёр байна. Тэгэхээр энийг бодох гэсэн. Жишээлбэл энийг бодох гэсэн. Тэ ингэж гад тэр л оруулах шүү дээ. Тэгэхээр омега r гэдэг чинь үлээ энэ чинь эндээс гадаад уламж саам гэсэн. Хамгийн түрүүнд ийм болно. Ийм юмнаас ингээд гадаад уламж авах юм бол эхлээд эндээс нь аваад яг энэ чинь нэг хэлбэр шүү дээ. Нэг хэлбэрээс уламж авахлаа коэффициентоос нь аваад dr гэсэн орчил энэ нөгөө үлдсэн тэр dr гэж энэ байсантай гадаад уламж аваад. Мөнхөн fr одоо эндээс гадаад уламж аваад. Yes. Ингээд ерөөсөө шууд маар. Энд бол хоёр юм адилхан юм болчих чинь. Тэ? Гадаад үржүүлсэн хоёр адилхан юмны гадаад үржүүлсэн нойр байлиг. Энэ бол дэг одоо энэ нойр болчих. За, одоо дараагийнх. Энийг бас зөвхөн шууд бид нэг боддог том юм байна шүү. Тэрнгээр бас боломжтой. Эндээс гадаад үржил авах. Шууд нойр. За, одоо нөгөөхөөс эндээс авах юм. Араас одоо ерөнхийдөө ойлгосон шүү дээ. Эндээс дахиад авах хэрэггүй байна. Тэгээд D квадрат нь ойлгож байна. Эндээс аваад нөгөөдөлтөө гадаад. Энэ бол нойр биш болчих. Энэ зүгээр. За одоо тэгэхээр эднээр ашиглаад одоо энэ дээр тэгшлэх гэж байна шүү дээ. Тэгэхээр can нэг үед шиг юм. Тэр нь нэг нь одоо яг R гэж байна. Can R. Эхний энэ элемент чинь тэр уламж чинь нойр сая яг бодсон нойр чинь омега can R чинь R омега R нэмсэн омега R ийм гэсэн. За энэ шууд бол яг нэг диагонал элементүүд байна шүү дээ. Тэгэхээр энэ нэг юу байна? Энэ их шүү дээ. За энийг яг амтлаад бичих юм бол омега θ гэх чинь r d θ байна. Тэгэхээр энэ гэсэн үг тэгэхээр ийм нэг шиг болчихлоо. За одоо can θ гэж. Can θ үед энэ уламж нойр биш үү? Тэгэхээр dr нэмхэн. За энэ дээр омега θ энэ дээр яг θ гэсэн юм байна шүү дээ. Тэр нь бол нойр. Тэгэхээр тэрийг одоо бичих байх. Бичих үү? Θ r гэж r болчихно. Тэгээд омега r тийм. Ийм гэж болчихно. За энэ тэгштгэл энэ тэгш болчихно. Одоо энийг омега r-ыг r-таа тэр f гэсэн юу оруулаад бичих. Тэгэхээр юу болох вэ? Тэгээд биччихвэл dr dθ мөнгөн
Энийг ойлгож theta r гэдэг бид нар нөгөө уулын качныхаа нэг хориг уул гэж явж байгаа гэж бодож байна. Гэхдээ энэ дээр чинь нөгөө хуулийн координат систем дээр нэг координатыг нь r нөгөөдхийн theta гэж нэрлэсэн байгаа. Эдгээр чинь индексийг үүрэг гэсэн үг байна. Тэгэхээр энэ жишээлбэл r нь нэг ч гэх юм тийм. Тэгэхээр ингээд тэр нийлбэрүүд чинь одоо энд чинь нийлбэр явлаа гэж чинь r гэж ярьж байгаа шүү дээ. чинь jj-ийн зөвхөн нэг л одоо утга нь шүү дээ. Дараа нь theta гэж ярьж байгаа. Биш хурсагч биш юу ямар координатыг төлөвлөж илэрхийлж байгаа тийм индексүүд байгаа шүү. За энэ омега r чинь fr байна. За энийг хэмжиж fr-ын fr чинь зүгээр скалар шүү дээ. Энийг модно болчихжээ. Theta r dr ноо. За нэг индекс шиг байна. Нөгөөх нь энэ шүү дээ. Энийг бас бичиж юм. Энэ ба тийм. За тэгээд юм лээ. Одоо энэ theta r theta хоёр чинь бие биенийхээ эсрэг тэмдэгтэй. Ерөнхийдөө нэг л юм гэсэн үг. Энэ ялангуяа хоёрдугаар текстийн зүгээр нойл гэж байна шүү. Тэгэхээр энийг шууд ингэж бичсэн байна. Theta r гэж бичсэн шүү. За тэгэхээр энд нэг юм theta одоо omega theta r-ыг таач. Ямар юм бэ? Харъя та. За энэ дээр r theta гэсэн юм байна. Энэ болохоор dr гэж байна тийм. Тэгэхээр энэ юмтай хураагдахын тулд энэ дээр заавал d theta гэсэн юм олж ирэх хэрэгтэй болж байна. Тийм бол энэ дээр ямар нэг d theta гүрчих нь ямар нэг юм байна. Тэгжээж юм шиг ойлгож шүү дээ. Тэр нь юу байх хэвээр тэгэхээр нэг их байх байх ба тийм. Тийм бол шууд нэвчиж. За одоо энэ маань болох нь нөгөө тэгшлэгийг хангах нь үзэл. Тийм бол болж байгаа. Яа тэгвэл d theta чинь нол шүү дээ. Ингээд шийдийг олчлоо. Энэ яг бидний олох гэсэн юм байна. Тэгэхээр яг иймэрхүү аргаар ингээд зүгээр ерөнхийдөө таагаад олчихоо. Гараар ингээд бодоход бол иймэрхүү аргаар ингээд таагаад за энэ их юм байна нөгөө хэдийг нь ойлгох юм бол энэ юм байх хэрэгтэй. За тэгэхээр чи энэ маань ерөөсөө бүх юу гэсэн үг тийм. Энийг яг цааш жоохон юу яаж болох вэ? Энэ комаг яаж ч биш болно. Тэгэхээр энэ одоо юуны холбоосын хэлбэр маань юм болоод байна. За энийг яг нэг болно гэж. Сайн шиг. За одоо юу мөрөлт рүү гарна. Мөрөлт гэхээр юугаа мөрөлтийг одоо энэ холбоос хэлбэрүүдэд ашиглаж бичнэ гэсэн. За энийг юу яхад бол ямар шалтгаан гарч ирж байгааг нь тайлбарлах байна. За геодез ямар нэг метрик өгсөн геодезийн мөрөг гэсэн үг байна. За геодезийн мөрөг бол юм дэрч болно. Зөвхөн ахын холбоос өгсөн ч гэсэн тодорхойлж болно. Энэ хөө их хангах. Геодезийн мөрөг энэ их хангах хэвээр. Энэ Кристофийн коэффициент гэж юм гаммаг дүн болохоор мөрийн координат нэг ямар нэг параметр t гэсэн параметрээс авсан. Энэ дээрх цэгнүүд нөгөө t гэсэн параметрыг авсан уламжлалт. Энэ нэгдүгээр юм уламжлал, хоёрдугаар юм уламжлал.
Тэгээд энэ гамма 0 бол мэдээж энэ байх болчихно. Тэгээд хоёрдугаар хэлбэрийн уламжлалын 0 гэхээр чинь шулуун шугамнууд гарч байна шүү дээ. Энэ гамма 0 биш бол шулуун шугам биш, мөрийн шугамнууд гараад байна. Тэгээд тэр мөрийн шугам одоо ямар нэг координатын системийн нэг мөрийн юм шиг байлаа гэдэг тэр цаадах окторгын хавтаа гэсэн үг биш. Жишээлбэл туйлын координатын систем зүгээр шулуун бол мөрийн юм байна шүү дээ. Тэгээд туйлын координатын систем ийм байдлаар зурвал θ гэдэг тэгээ яг нөгөө жинхэнэ шулуун маань ямар байх вэ ийм хөл юм байна шүү дээ. Тэгэхээр инглигээр тэр цаадах окторгын нь бол юу гэсэн үг биш. Мөрийн зүйл биш. Харин яг мөрийн эсхийг шалгахын тулд яах вэ гэхээр иймэрхүү асуулт байна шүү дээ. Ямар нэг байдлаар за гамма гэсэн концепт гараад ирлээ. Ямар нэг байдлаар одоо энэ координатын хургалт хийвэл энэ гамма ч өөрчлөгдөнө. Координатын хургалт хийгээд энэ гамма концептыг бүгдийг 0 болгож болох уу гэсэн тийм. Тэр болдог бол тэр координат руугаа шилжингүүд гамма ч 0 болчихно. Тэг ингээд шулуун шугам гараад. Тэр гамма энэ гамма концептууд ийм байх. Координатын систем хариулт нь бол ерөнхий тохиолдол бол олдохгүй. Ямар нэг олдохгүй гэвэл зөвхөн мөрөлт гэдэг нэртэй мөрөлтийн Риманы мөрөлтийн тензор гэдэг нэртэй тензор 0 үйдэл болно. Тэгэхээр энэ Риманы тензор гэдэг нь юу вэ гэхээр ерөнхийдөө ямар ч хамаагүй координатын систем ч юм уу систем үүссэн үед ийм нэг афийн холбоос үүдсэн үед ямар нэг координатын систем энэ афийн холбоос концептуудыг нэр болгох уу гэдэг асуултанд хариулахад зориулсан тийм одоо багж гэсэн үг. Тэгээд тодорхойлолт нь юм байна. За энэ юу юм гэхээр x, y, z гэсэн 3 вектор авдаг. Тоошин чинь 2-ыг авч ирсэн, 3-ыг авна. Тэгээд гарч байгаа юм бас вектор авна. Тэгэхээр ерөнхийдөө 4-р авна гэж таньсан. Ингээд болчих. Одоо энэ дэр юу яаж бас одоо энэ афийн холбоос байх юм бол мөрөлийг тодорхойлж болж байна. Заавал метр гэж байх хэрэггүй. Яг метр байвал мэдээж метрик ашиглаад нэг Левичевита холбоос байна. Тэгэхээр наавда эдний чинь одоо Левичевита холбоос нь хэсэгч үзсэн. Тэгэх юм бол метрикийн маань мөрөлийг хэмжиж байгаа юм. Энэ юу гэхээр 3 метр юм. За эхний ээлж нь одоо энэ юуны мөрөлийнхөө тензорыг дурын нэг түрээ авчгаад энэ процентууд нь ямар байх нь вэ гэж харъя. Тэр чинь юу гэхээр тэр процентууд чинь бол ийм юм байгаа шүү дээ. Энэ хөө. Яг энийг ингээд бодох юм бол K яг шууд энэ чинь нөгөө энэ и картаар нийлээд омегатай нэг том яваа тэгээд чиглэл асхан омегатай
энэ CIJL гэсэн энэ коэффициентууд энэ юу вэ гэхээр энэ одоо энэ хүрээний элементүүдийн коммутатор бол байгаа шүү дээ. Энд чинь мэдээж хоёр вектор орны коммутатор чинь вектор ор болно. Ямар ч вектор орныг энэ хүрээгээр илэрхийлж болно шүү дээ. Энэ чинь одоо тэр коэффициентуудыг илэрхийлсэн. Үдцийн коэффициент гэж ярьдаг. Харин жишээлбэл хүрээ нь өөрөө зүгээр координатын системээс гарч ирсэн хүрээ бол энэ C коэффициентууд бүгд нь ойлгох. Яг л коммутатор чинь бүгд нь ойлгох. Тэрийг хэлчихлээ гэсэн. За одоо яна энийг задлнаа. Энэ ч хоёр үржир байгаа тийм. Энэ скалар орон вектор. Скалар орон юм болчих. Тэгээд одоо вектор орон. Одоо энэ эхний энэ гишүүн чинь одоо энэ болж байгаа. Тэгээд одоо дараагийнхаа чи энд бас нэг бахан омег болчихно. За эцтэй юм байна. 6 хэдэн гишүүнтэй, 5 гишүүнтэй. Байна боллоо. Тэгэхээр эндээс Riemann-ы tensor Riemann компонент гэдэг IJK энэ бол IJK тийм. Энэний үр дүн нь юу байгаа вэ? Үр дүн нь вектор орон байна шүү дээ. Тэгэхээр үр дүн вектор орон гарч ирнэ гэдэг чинь нэг индекс нь болохоор контравариант индекс байна. Гарч ирсэн вектор орныг ингээд дээд талаа индекстэй юугаар босны хүрээгээр үйлчилж энэ A болж байна. За мөрөлт юу Riemann tensor боддог нэг юу байсан ш том юм байсан ш гамматай тий. Энд гаммагийн хоёр уламжлал байсан. Тэр чинь одоо энэ зүгээр ерөнхий юм хүрээний бодчихсон байна. Энэ бол тэр томыг агуулсан. So омегагийн гаммагийн EM-ийг нь координатын хүрээгээр авчвал тэр байна. Координатын хүрээний хувьд бол C коэффициент бүгд нь ойлгох юм C коэффициент байхгүй. Ерөнхийдөө бол C коэффициент гэдэг. За нэг том явах хэрэгтэй. Одоо ингэндээ одоо энийг араа өөрчлөө. Энд болохоор ерөнхийдөө бараг л тэр гамматай одоо жирийн юутай баг адилхан юм яваа. За тэгэхээр 3% омегаас ийм орцсон. 3 индекстэй омегаас орцсон. Одоо энэ хоёр индекстэй болгоно. Тэгэхээр омега маань хэлбэрүүд болчихно. Скала биш. Векторууд. Тийм гарахын тулд яах вэ? Тэгэхээр за эхний хоёр аргумент нь бугын вектор орон, гурав аргумент нь EJ гэсэн нэг юм.
Энийг бодох гэдэг. За хамгийн ардлынхаас нь тэгэхээр нэг нэгээр энийг боддог томьёо байгаа шүү дээ. Зөвхөн хэлбэрүүдээр үзэгдсэн. Ийм томьёо байгаа. За одоо нэг ийм давхар боломжтой бодох гэсэн. Нэг ийм болов. Нэмэх нь одоо E дээр уламжлал маань бууж ирнэ. Нэмэх нь эндээс за ийм байгаа. Одоо бүгдийг нь нэмэхдээ эндээс төлөвлөлттэй яаж өгөх вэ гэхээр эхлээд одоо ийм гишүүдийг нэг дор тавьчих. X одоо энэ бол шууд одоо энэ хоёр дахин давхар уламжлалаас үсэж байгаа гишүүн шууд тавьчих. Омега G X хасхан одоо энэ нэгээр чи икатэй. За одоо юу гэх вэ? Одоо энэ гişүүдийг нь цуглуулж байна. Тийм. Хоёр юу? Хоёр омегагийн үржүүлэлттэй гişүүд. Тэр нь ямар шүү вэ? Яг нь. За ийм юм байна. За одоо энийг л харъя да. Нөгөө ко вектороос буюу нэг хэлбэрээс гадаад уламжлалт авдаг томьёог санах юм байна. Одоо энэ омега j k гэдгийг альфа гэж бодож байна. X альфа y хасхан y альфа x хасхан альфа x гэдэг квота. Тэр нь яг тэр байгаа. Энэ омега j хараас авсан гадаад уламжлал байж. Тэгэхээр нэг ингэж үсэж байна. Эхнийх нь шууд d омега j гэсэн x эгийг хоёр дээр үлчсэн. Яг энэ чинь одоо хоёр хэлбэр болчих шүү дээ. Нэг хэлбэр биш. Хоёрдугаар ангийн тань. Ингээ хоёр юм үлдэх чадвартай x-ийг хоёр дээр. Яавтаа e кавла. Нэмхэн за энийг яг шууд чүмэс үл. За энийг ингэж бол. За kj юм байна. Энэ kj юм. L гэж байна. L гэж. Энэ дээр kj-ийн x дээр үйлчилсэн. Энэ дээр kj-ийн y дээр үйлчилсэн. Тэгээ солилцсон юм. Энэ юу вэ? Энэ хоёрын гадаад үржил болж байгаа. Нэмэх нь омега
XL K омега KJ гэсэн ийм энэ ч одоо тус бүр нь нэг хэлбэр байгаа. Хоёр нэг хэлбэр нийлээд хоёрдугаар ангийн тань өөрөөр хоёр хэлбэр болно. Энэ чинь x гэдэг үүсгэх чадвартай. Тэр нь бол яг энэ. Тэгээд ийм болчихлоо. За одоо юу вэ? Одоо бүр энийг бүр эртхэн сольждаг байж таа. Гэхдээ энийг хоёулангийн одоо и кач и болчихлоо. Тэгээд бүр и нэг гадна гаргаж. Энэ дээр иж байх хэрэгтэй мартчихсан шүү. Тэгж үчи. Тэгэхээр за и к гаргасан юм дээр. Омега J x y нэмхэн омега за эдик к бол яг айн гэж kl омега lj болоод энэ юм чинь и кадр үлчсэн юм байна. За одоо энийг юу гэдэг вэ гэхээр энэ юу вэ гэхээр энэ юу вэ? Хоёр хэлбэр байгаа юм. Тэ? Хоёр хэлбэр байгаа. Тэр юу индекс нь kj гэсэн юм та. Энийг омега kj x y-ээр үйлчилсэн юм байгаа. Энэ омега kj гэдэг нь болохоор мөрөлтийн хоёр хэлбэр гэж. Өнөөдөр бүх юмыг одоо хэлбэрлээ оруулаад байна шүү дээ. Юу жишээлбэл connection Кристофны символ гэдэг байсан. Тэр чинь омега гэсэн юм уусаад энэ хэлбэр болгоцсон юм шүү дээ. Матрикс. Одоо энэ матрикс дотор ингээд нэг хэлбэр байна. Мөрөлт маань юу болчих вэ одоо? Мөрөлт маань матриксын хэлбэрээр бүрдсэн байгаа. Байрлалсан ийм хоёр хэлбэр болчих. Хоёр тэр болгонд байгаа тэр элемент болгоны x y гэсэн хоёр вектор гаргадаг. За тэгээд энэ омега kj гэдэг чинь яаж тодорхойлох вэ? Тэгэхээр ийм юм байна. X y үгүй энэ юусоо тэр омега kj гэдэг нь чинь тодорхой. Тэр энэ мөрөлтийн хоёр хэлбэрийг мэдчихвэл Riemann tensor юм гэдэг. Энэ бүх юугийн мэдээллийг агуулж байгаа. Riemann tensor-ыг бүрэн тодорхойлж болно гэсэн. За тэгээд ингээд одоо ингэж бод. Riemann tensor өгөгдсөн. Тэгээд мөрөлтийн хоёр хэлбэрийг ингээд тодорхойлчихё гэж бод. Тэгэх юм бол энэ юу болж байна? Энэ нэг омегаар илэрхийлсэн юм илэрхийл байна шүү дээ. Тэр чинь энэ жижиг омегаар илэрхийлсэн. Энэ чинь одоо том омегаатайгаа тэнцүү болох гэсэн шүү дээ. Энэ дээр ингээд тривиал биш мэдээлэл өгч байгаа. Энийг картаны хоёр дахь бичлэг гэж байна. Өөрөөр хэлбэл омега kj тэнцүү definition of unit was холбоосын хэлбэр нэмэх нь омега l энэ картаны хэлбэр. Энийг яг зүгээр юу мөрөлтийг тооцдог томьёо гэж ойлгож болно. Эсвэл ингээд бүх юм ингээд мэдж байгаа. Тэгээд энэ мөрөлт тэгээд холбоосын хэлбэрүүдийн хооронд хамаарлал үүсгэх гэсэн юм. За тэгэхээр одоо энийг яах вэ? Ингээл ер нь болж байгаа гэсэн үг тийм. Ингээс одоо мөрөлтөй болохын тулд юм. Нөгөө жишээ рүү эргээд болчихсон. Одоо энийг ашиглах тийм.
지금 오메가 세타 R гэсэн нэг болцсон байна шүү дээ. Энийг одоо юу энэ томьёонд хийвэл юу болох вэ гэж харъя. жишээгээ өгүүлчихсэн. Omega theta R энэ чинь B theta болох юм. FR гэж байгаа. За энэ томьёог яахын тулд яаж вэ? Одоо энэ хоёр коэффициенттэй энэ хэлбэрүүдээс гадаад боломж авах хэрэгтэй болох юм. Эндээс авчих. Юу болж байна? Жишээлбэл квадрат PR ихэвчлэн. За ийм болчих тийм. Одоо эдгээр нь юу юм бэ? Одоо энэ хэдэн тэгшлэг вэ? Дөрвөн тэгшлэг байна. KJ бол хоёр хэмжээстэй үед коэффициент болгоно энэ индекс болгоно чинь 1 2 гэсэн утгаар авч байгаа. Эсвэл theta r гэсэн үг болж байгаа. Тэгэхээр дөрвөн тэгшлэг байна. Гэтэ энэ дээр чинь юу байгаа вэ? Их их тэгшлэгүүд нь бол ямар ч юу болж байгаа. Ямар ч рол болж байгаа. За ямар ч байсан омега theta r-ыг бодоход хэвчээ. Омега theta r. Тэгвэл за ихлээр нөгөө угамжлаа чинь энэ байж асах. За нэгэн энийг яг юу задлаад бичиж. Тэр чинь кан theta гэдэг. Theta. Юу бол эндээс ингээ харахад бол хамгийн баахан нойлог болчих юм байна. Theta r нэгэн энэ чинь ээлжээр нийлүүлсэн байдаг шүү. Omega theta r omega r. Тэр энд нэг хоёрхан боломж байгаа учраас энэ дээр чинь энэ юм бүгдээр нь ойлгож байна. Хоёрхан боломж байгаа. Тэгээд дигнал нь байна. Тэр чинь ямар нэг байдлаар заавал энэ аль нэгэн дигнал хийх нь болчихно. Тэгээд бүгд нь ойлгож. Тэгээд юу нь бол тодорхой байна. Одоо эндээс ингээд r theta гэж явах юм бол яг энэний эсрэг нь болчихно. Тэмдэгэн зүгээс болчихно. Яг тэгвэл энэний тэмдэг болчихж байгаа гэдэг нь болж байна. Энэ дээр болохоор яаж ч байсан нь ойлгох юм байна. За дигнал элементүүд юу болох вэ? Тийм бол жишээлбэл omega theta гэх юм бол энэ бол short line гэж байна. Яг тэгвэл omega энэний дигнал элементүүд нь ойлгох юм байна. Энд юу болох вэ? За энэ хоёр дээр theta байна тийм. Тэгэхээр r гэсэн гарч ирэн. Theta бол шууд нойл болно. За энийг бичээд авч. Theta theta нэг энэ бол зүгээр ямар агуулсан байл. Тэ хоёулаа байл. Энэ дэр яг гэхээр энэ хоёр чинь яг нэг юм байна. Тэр зүгээр энийг шин theta r болгох юм бол урд нь хасах тэмдэг байгаа юм. Тэгэхээр ингээд өөрөө өөртөө гадаад үржил хийж байгаа юм шиг байна. Тэгэхээр энэ дигналын юм нөгөө нэг theta одоо энэ том омегатай r-тай бас ингээд. Тэгэхээр энэ дээр ганцхан нөл биш. Компонент гарч ирж байгаа. Энэ омега theta r гэсэн компонент гарч ирж байна. За одоо эндээс цаашаа яг мөрөөлтөнтэйгээ энэ яг мөрөөлт мэдээж бүх мэдээллийн агуулж байгаа. Тэгээд одоо эндээс цааш яг нэг скалар мөрөөлтөнтэй тооцоод яах вэ? Тэрийг нь харъя тийм. Тэрний тулд яг нэг ерөнхий томьёор авчих тийм. Энэ омегагаас нөгөө риманы тэмдэг рүү яг яаж явах вэ? За энэ коэффициент чинь юу вэ гэхээр ийм юм байна.
ийм байгаа шүү. Одоо омега J-г энд нөгөө E-гаар орчуулчихлаар яг энэ болчихсон тийм. Тэнгүүд одоо энэ баруун зүүн талаас нь нөгөө хосмог буюу кофреймер гэж энэ кофрейм шиг ганцхан юм гэсэн учраас кофреймер үйлчлэнгүүд нөгөө юу энд байсан E-кал нь байхгүй болчихсон. Тэгээд ийм. За энэ чинь юу юм бэ? Гэвэл одоо X, Y компонентуудаар нь задлж бичээ. Тэгээ бүгдийг нь гадагшин гаргаад одоо энэ болоо. Энэ X, Y гэдэг. Тэгэхээр дотор нь юу үлдэх вэ гэхээр яг нэг Riemann tensor юм аа байгуулагч байна. Зүг энэ байгуулагчтай яаж дугаарлах вэ гэхээр эндээс эхнээс ингээд I, M, J энэ K болохоор хамгийн гадна талын дөрөв дэх гэсэн байна. I, M, J, K гэсэн ийм концепт орчин. Тэгээд гадна талдаа X, I, Y, N. Энэ юм. За энэ маань одоо энийг энэ омега чинь жишээлбэл одоо энэ жишээний хувьд манай омега чинь ийм байгаа тийм. Тэгэхээр нэг иймэрхүү хэлбэртэй байдлаар бичих гэж байна. Тэгэхээр шууд ерөөсөө энийг хавж гал тэр коэффициент юу вэ? Riemann тэр коэффициент байна гэж хэлэхээр байдалтай бичих гэж оролддог гэсэн. Тэгэхээр энийг яаж бичих вэ гэхээр энэ дээр Riemann tensor шиг угаасаа энэ IM индексээр антисимметр байна. Тэрийг бол тэр картаны 2 дугаар тэгшлэгээс ч гэсэн шууд харах болно. Тэгэхээр энийг ингэж бичье. За эхлээд IMJ K гэх энэ XI YM тэгээд одоо ингэж бодлоо. Одоо жишээ нь IM гэсэн энэ хос индекс энэ дөрвөлжин дотор байгаа шүү дээ. Ингээд I нийшгээгүйгээд M нийшгээ ингээд үүдийг юм болж байна. Энэ антисимметрик учраас энэ диагонал дээр байгаа бүгд нойр болчихно. Тэгвэл энэ зөвхөн нэг талын гурвалжингаар явуулаад явуулъя. Тэгвэл нөгөө талын гурвалжинг гаргахын тулд энэ ч антисимметрик учраас XM Y I гэж цааш. Тэгээд ингэж хасахтаа яах вэ гэхээр энэ IM нэг зөвхөн нэг тал гурвалжингаар энэ тал дөрвөлжингийн тал нэг гурвалжингаар нь явхаар тэгээд хязгаарлалч. Тэр хязгаарлалтыг бас ингэж бичдэг. Модуль шиг IM дээр. Энэ юу гэсэн үг вэ гэхээр I гэж MS баг байдлаар нэгдэх ёстой. За тэгээд энийг цааш нь ингэж бичсэн. IM JK энийг одоо нэг X Y-тэй зүүнгээр талд нь X Y-тэй юм байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр компонентууд биш. Дан X Y-тэйгээр яаж бичих вэ гэдэг. Тэрийг бид нар мэднэ яаж бичих зүгээр баахан омеганууд тавьчихдаг шүү. Энэ дээр омега I гадаад үзэл омега M гэсэн юм байна. Энэ юм чинь одоо X Y-тэй. Тэгэхээр одоо юу гарч ирж байна? Омега энэ юуны Riemann tensor компонентуудаар илэрхийлсэн юм томьёо байна. Omega J IM J K omega ийм байна. За одоо энийг
нөгөө жишээнийхээ хувьд яг энэ илэрхийлж одоо юу юм бэ? Энэ жишээ нь theta r. Тэгвэл та. За theta-га r-ийн өмнө гэдэг чинь тэгэхээр энэ дээр болохоор нөгөө хоёр хэмжээстэй юм чинь энэ дөрвөлжийн чинь хоёрыг харьцах нь 2 гэсэн юм болно. Сигналыг аваад тавьчих юм ганцхан юм байна. Тэгэхээр энэ дөрөөс нийлүүр байх ганцхан юм байна. Тэр ганц юм болохоор r theta r гэсэн компонент энэ болохоор юу болох вэ гэхээр одоо нийлбэр авдаж байгаа тэр юу шүү дээ. IM гэсэн чинь энэ theta r чинь. За тэгээд энэ JK нь юу вэ? Эдгээр чинь болохоор r theta r. Тэгээд omega in theta m r юм. За одоо энэ хоёрын хооронд харьцуулаад харахад шууд Riemann tensor компонент нь харагдана. Яг хөө за энийг одоо омегаар бичих хэрэгтэй шүү дээ. Бид чи ямар нэг омега чи юу вэ? Омега r f d r омега theta нь r d theta гэсэн байна. Тэгэхээр ингээд ийм бичих юм бол бас хэрэгтэй. Ийм хүнээр штрих r f-ийн q omega r omega theta гэж гарч байна. Тэгээд одоо энэ хоёр илэрхийлэл зүгээр харьцуулаад харчих. Тийм болов манай жишээний Riemann Morrison tensor r theta r theta энэ юу болох вэ гэхээр энэс өөр 0 биш эсвэл энэ утгаас хамаардгүй тийм компонент байхгүй ганцхан компонент байна. Тэр компонент их нутгын болохоор энэ дээр яг theta нь урдаа байгаа үстэй энэ гараад үзүүч чинь тэмдгээс олчдаг. Тэгэхээр нэг тэмдэгтээ f-ийн уламжлалыг хуваах нь RS books ийм болчих. Тэгээ эндээс юу болох вэ? Одоо нэг Ricci tensor олъё гэх юм. Энэ чинь одоо Riemann те. Ricci чинь юу? Эхний сүүлийг хоёроор нь яа. Эхний сүүлийг хоёроор нь мөр биш үү? Юу? Трес. Тэг. Хурах гэдэг. Тэгээд хэр чинь яах вэ? За ямар ч байсан R компонент нь болохоор Ricci tensor-ын R компонент энэ дээр шууд хаа. Энд яг адилхан байна. Ийм болчихно. Тэ? Яг л ерөөхдөө эхний сүүлийг энэ хоёроор трес авч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нь үлдчихнэ гэсэн үг тийм. За энэ хоёроор трес авах чинь нөгөө нэг RR гэсэн юм байгаа шүү дээ. Бас нэмэгдэх хэрэгтэй тийм. Тэгэхээр тэр нь ноор яагаад гэвэл энэ чинь энэ хоёрын индексийг хавь антисимметрик учраас тэнд 2R байх юм шүү байна. За одоо R theta нь болох уу? Тэрийг яаж болох вэ? За тэрийг зөвхөн симметрийн чанараар болно. Жишээлбэл ийм юм байна тийм. Энийг яаж болдог вэ гэхээр метрик ашиглаад доош нь энэ R-ыг доош нь гаргах чинь. За энэ бол юу вэ? Энтэй хэвчээ. Тэгээд ингээд энэ хоёрыг ингээд эхний хоёрын солиод хасах гэдэг болно. Хойдлын хоёрын солиод бас хасах гэдэг. Хоёр удаа хасах гэдэг болохоор юм шиг байна. Theta R гэдэг адилхан гэж. Энэ болохоор одоо нэг метрик ашиглаад энэ чинь ортонорм хүрээнд дотор явж байгаа болохоор энэ хамаагүй биш юм болчих болно. Тэгээ ингээд орчин. Ингээд болохоор яг энэ шиг ингээд тооцох юм бол theta юу болчихвол бас адилхан тийм. Ийм болчих. Тэгээ хамгийн сүүлд скалар мөрөлт нь
болохоор Richie Tenzorosa тэнцрийн мөрөн шүү дээ. Тэгэхээр скалер мөрөлт нь болохоор энэ сигнал биш юм байхгүй. Сигнал биш юм. Автономос юм байна болохоор хоёр шиг тийм. За одоо энэ жишээгээр цааш нь бүр юу болоод наривчлаач юм уу? Нөгөө нэг түрүүний авчихсан тохиолдол байна тийм. За тэгэхээр нөгөө нэг хавтаа дээр чинь нэхэн дан нойр гэсэн шүү. Тэгэхээр чинь шууд мөрөлт нь нойр. Хамаг ямч юу вэ? Үдээр нойр. Тэр маань жичи скал гуд нойр. За нөгөөх нь нэг хохон язгуур нэгээс ханаар хамтар байсан тийм. Мөн тэгвэл эндээс ч одоо гомжлох хэрэгтэй. Яа вэ? Энд хоёр бас тэр нь энэ хоёртой хуваагдчихсан. Энэ арт. Хасагтэн чинь эндээ бас хасагтэнтэй ба тийм. Тэр болчих. Яа. Энийг бодчихсон аа. Тэр чинь оргууд хавцсан байх шиг байна. Авах гэж байна. За F-ийн код хувааж байгаа шүү дээ. Тэгэхээр чинь энийг чинь одоо ийм яг энэгээр нь үзүүлнэ гэсэн үг тийм. Тэгээд R бас хуваачиж шүү дээ. Тэгэхээр чинь ерөөс нэг л болчих. Тийм. Энэ бол тэгээд скалер мөрөлт нь болсон. Тэгэхээр ерөнхийдөө скалер мөрөлт нь хоёр. Тэгэхээр нөгөө юу н одоо бөмбөрцөг бөмбөлгийн мөрөлт нь тогтмол байна гэсэн үг байна шүү дээ. Энэ төлцтэй зогсож байна. Энэ яг хоёр нэг тэр тоо бол яг энийг янз бүрээр нормалчлаад юм болчихсон. Тоо хэмжээний. Мэдээж энэ скалер мөрөлт тогтмол, риш мөрөлт тогтмол гэж чинь яг скалер мөрөлт тогтмол гэж хэлжтэй шүү дээ. Бүх компонентууд нь тогтмол. Энэ болохоор зүгээр трейс авсан. За хэдэн минут 20 минут заашгүй. Тэгвэл эхлээд юу авдаг гэсэн биш үү? 160-аас тэсвэр авдаг гэсэн биш үү? Тийм 162. Скалер мөрөлт нь хоёр болчихлоо. Яа.